Гурал Баянзүрх дүүрэг 15 дугаар тойрогт хөдөлмөрийн үндэсний намаас нэр дэвшигч Зоригт Баатар. За дараагийн хүн бол Од Гэрэл. Сөнгөн дөрхөн дүүрэг нийслэл эрдэнэ төлөвлөгчдийн хурал 21 дугаар тойрогт Ардчилсан намаас нэр дэвшигч байгаа. За дараагийн хүн бол Баянзүрх дүүрэг 8 дугаар тойрогт Монгол Ардын Үсгэл намаас нэр дэвшигч Эс Онон Баяр гэсэн эдгээр дөрвөн зочин манай студид хүрэлцэн ирсэн байна. Тэгээ өнөөдрийн бидний ярих одоо асуудал бол ойлгомжтой. Нийслэл Улаанбаатар хотод тулгамдж байгаа олон одоо асуудлууд байгаа. Тэгээ эдгээр асуудлуудыг та бүхний одоо бас мөрийн хөтөлбөрүүдэд хэрхэн яаж шийдэхээр тусгасан байгаа вэ гэдгээр ярилцах болно. Тэгээд нийслэл маш олон асуудал тулгамдж байна. За хамгийн одоо чухал гэж хэлж болох асуудал бол дид үтцийн асуудал байхаа гэж ингэж бодож байгаа. Тэгээд дид үтцийн тулгамдж байгаа юм та бүхний яг тэр тойргууд дээр чинь тулгамдж байгаа нь ямар ямар асуудал байна. Эдгээр асуудлыг та бүхний мөрийн хөтөлбөрт хэрхэн яаж шийдэхээр тусгасан байна вэ? За Батүшгээс эхлэе тийм ээ. За одоо ерөнхийдөө манай Ардчилсан нам Батүл даргын төсөл ер нь бол манай тойрогт бол нэлээд сайн явцсан. Одоо энэс үргэлжлүүлээ цаашаа явагдах ажлууд бол байгаа. А ажлууд нь зогсцсон байгаа. Ерөнхийдлөгөөр энэ хийгдэх ажлуудын зорилттойр бол бас нэг тийм жоохон тутагдталтай тал бол бий. Одоо ямар нэгэн тийм амьдрал дээрээ бас нэг хол суудсан. Тэднийг зарч янзлах. Ерөнхийдөө манай 21-р тойрог Сөнгөн Найрхан дүүргийн 10-11-р хороом нь болохоор бүтэн гэр ороолол. Энийг бол барилгажуулахын тулд маш их хөс хөдөлмөр яг инженерийн шийдлийн хувьд хэрэгтэй байгаа. Би яг өөрөө геодезийн инженер хүн. А энэ шийдэл дээр бол 2-3 палан төслүүд өөрөө хийцэн байгаа. Тэгээд энийг хэрэгдтэй танилцуулж байгаа. Тэгээд энийхээ дагуу л ажиллана да. Ер нь бол тийм. Мөрөө төлбөрийн дагуу л юм л байна. За. Тэгэхээр нийт төлөв үзэж байгаа иргэдтэй бол энэ өрөө минь төргийа. Намайг Зоригт Баатар гэдэг. Би Баянзүрх дүүргийн одоо 13 дугаар хороо, 14 дугаар хороо буюу Нарантуул захаас Сүнжин Гарант хүртэлх энэ байшин гэр хороол миний тойрогт орж байгаа. Мөн одоо 26 дугаар хороо буюу одоо Баян Монгол хороол орчмын шинэ байшин хороол орж байгаа маа. 25,000 сонгогчтой. Тэгээд өнөөдөр бол миний сонгуулийн кампанд ажиллая 13 дахь өдөр эхэллээ. Би өглөө болгон 7 цагаас 9 цагийн хооронд би автобусны буудлуудаар иргэд сонгогчтой уулзж байгаа. За 9 цагаас 18 7 цагийн хооронд бол гэр хорооллын айлуудаар гисэж байгаа. 17-оос 22 цагийн хооронд бол би байр болгоны гадаа очиж уулзалт хийж байгаа. За иргэд сонгогчд маань нэг л зүйлийг ярьж байна. Ерөөсөө бидний тулгамдж байгаа гол асуудал бол сургууль цэцэрлэгийн асуудал байна. А 1990 оноос хойш орон нутгийн болон их хурлд нэр дэвшиж байгаа бүх хүмүүс сургууль цэцэрлэг эмнэлэг барина гэж амласан. Харамсалтай нь өнөөдрийг хүртэл энэ гурван хороон дээр нэг ч сургууль цэцэрлэг баригдсангүй гэж байна. 2012 оны сонгуулийн өмнө Нарантуул захын ардалд цэцэрлэг барина гэдээ улс төрчид шав тавиад тууц хайчилсан. Харамсалтай нь сонгуулийн дараа тэн дээр 12 давхар орон сууц болсон ийм эмгэлтэй түүх байна. Дээрээс нь офицеруудын ордны 14-р сургууль мэргэжлийн хяналтаас энэ агшигдах боломжгүйгээд акт тавьсан, нураасан. За 3 жил болж байна, баригдаагүй. Бас саяны 2016 оны сонгуулийн өмнө бол шав тавьж тууц хайчлаа. Тэгэхээр иргэд нэг л зүйлийг хэлж гайхаж байна. Үнэхээр сургууль цэцэрлэг барих гэхээр газар олдохгүй байна. Барина гэчээд өөр одоо зочид буудлын юм орон сууц барьчаад байна. А орон сууц юм уу зочид буудал барих гэхээр одоо газар бол олдоод байна. Тэгэхээр орон сууц барих нь зочид буудал барих нь өөрөө бизнесменүүд болон хөрөнгө оруулагчид ашигтай учраас шил шилээ дарсан ямар ч зогсоолгүй ямар ч утга учиргүй шамбаарлалтсан ийм барилгууд болох нэ. Хот төлөвлөлт гэдэг юм үнэхээр алга, дахин төлөвлөлт бүр утгаа алдлаа. Энэ байдлыг болио гэж байгаа. Тэгэхээр энэ хот дээр орон сууц барих зөвшөөрлийг бол хотын удирдлагууд л өгч байгаа. Зочид буудал барих зөвшөөрлийг бол хотын удирдлагууд л өгч байгаа. Тэгэхээр нэг ийм асуудал байт юм бэ. Иргэдийн төлөөлөгч гэдэг бол иргэдэд төлөөлдөг хүн байх ёстой. Харамсалтай нь бол захиргааг төлөөлөө суучдаг ганцхан улсын их хурлд бол давхар дээлний асуудал байдгүй юм байна. Өнгөрсөн 2012 оны сонгуулиар манай Ардчилсан намаас 26 төлөөлөгч гарч ирсэн. Ихэнх нь давхар дээл өмссөн. Нэг агентлагийн дарга болчихсон. Тэгээд тамга тэмдэг өрөөд ингээд суучж байгаа. Тэгэхээр уг нь бол иргэдтэйгээ ойрхон байгаарэ. Иргэдийнхаа дуу хоолойг сонсож байгаарэ. Гээд улирал тутамд 20 сая төгрөгийн урамшуулл өгдөг нийслэлийн төлөөлөгчд. Дүүргийн төлөөлөгчд улирал тутам 5 сая төгрөг өгч байгаа. Тэр мөнгөөр иргэдтэйгээ уулзаад тэдний санаа бодлыг одоо төрийн бодлого шийдвэр болгож ингэж уялдаатай явах хэрэгтэй. Харамсалтай нь иргэдтэйгээ уулзах нь өтийвэл мэдээ мэдээлэлээр маш хомс хангадгийн байна. Энэ байдлыг өөрчлөхийн тулд Сүхбатын Зоригт Баатар миний бий хөдөлмөрийн үндэсний намаас Баянзүрх дүүргийн 13, 14, 26 дугаар хороонд нэр дэвшлээ гэж ойлгож байна. За Од Гэрлийн хувьд. За таны хувьд бол бас өнгөрсөн хугацаанд юм одоо нийслэл эрдэнэ төлөвлөгчдийн хуралд Ардчилсан намаас төлөөлж одоо ингэ сууж байгаа юм шүү дээ.
Тэгэхээр саний нэр дэвшчийн хэлж байгаа асуудлуудтай санал нийлж гинөө ер нь таны одоо мөрөөд төлбөрс бас ямар асуудлууд тусгацсан байга бол. За би өөрөө ч нэг ихний асуултаа холбоотой бас ингээ хариулаад ингээ явчихъя. Тэгээд Улаанбаатар хотод бол үнэхээр дид үтс гэдэг бол одоо нүдний юм шиг тийм ээ ийм жохон газар одоо байгаа. Тэр нь болохоор үндсэндээ одоо 3 4 одоо офицеруудын ордон хотын төв гэсэн ийм хэсгийг газар л одоо инженерийн шугам сүлжээ байна шүү дээ. Тэгээд энэ дээр л одоо бид нэс чинь бүгдээрээ божигнаал одоо энэ Чингисэн талбай га тойрол бүх яам тамгын газрууд одоо тийм ингээл байна. Тэгээд энэ мань болохоор юу хийж байгаа гэхээр л Улаанбаатар хот маань төвдөө төвлөрсөн нэг төвтэй ийм хот юм байна. Энийг бол одоо JICA-гийн тэр олон улсын байгууллагын судлаач нар судлаж тогтоосон байна. Тэгээд энэ мань юу гэсэн үг вэ гэхээр л Улаанбаатар хот маань ерөөсөө нэг төвтэй ийм хот. Тэгээд энэ ч төвлөрөхөөс шиг арга байхгүй. Одоо утаа авняар тийм ээ. Одоо энэ төвжирэл гэдэг бол энээс ихтэй. Энийг нь шийдэхэд хоёр янзын одоо арга байна. Миний бодлоор. Нэгдүгээрт нь болохоор л Улаанбаатар хотод метро барина. За метро өөрөө өртөгтөө. Метрог өртөгтөө рүү хэзээ нэгэн цагт барина. Өөрөө өртөгтөө. Энэ өөрөө өртөх нь бол 1.5 тэрбум доллар гэж байгаа. За хоёр дахь нь болохоор л одоо Улаанбаатар хотыг энэ төвд байгаа энэ төвлөрлийг задлах буюу хотын цахаа хөгжүүлэх. Энэ бол өөрөнгөс өртөгтөө. Энэ бол 350 сая долларын өртөгтөө. Тэгээд яг хуу хотын удирдлагууд бол энэ Азийн хөгжлийн банк банктай мөн одоо улсын хурлаар одоо сойрхон батлын гэрээний дагуу энэ төсөл хэрэгжиж байна л да. Тэр бол энэ дээр бол эхний ээлжинд бол Улаанбаатар хот дээр баян шүү сэлбийн дид төвийн төсөл хэрэгжиж байгаа. Тэр миний хувьд энэ баян шүүний буюу 21-р тойрог дээр баян шүүний 10 11 28 гэсэн юм хорон дээр одоо нэр дэвшээд ингэж ажиллаж байна. Тэгээд баян шүүн дээр төрөүний ярьсан тийм ээ баян шүүн дээр ямар дид төвтсөн байна аа. Одоогөр ямар ч дид төвтс сүүлийн хэдэн жил одоо байгаагүй. Одоо харин одоо 12 оноос хойш дид бүтц тавих. Одоо энэ Азийн хөгжлийн банкны төсөл ингэж эхэлж байна тийм ээ. За тэрэн шиг одоо эхний ээлжинд баян шүү. Дараагийн ээлжинд сэлб, дайрах, амглан гэдэг энэ хотын захыг тойрсон энэ дид бүтцүүдээ ингэ бий болгоод хотыг тойрсон энэ хотыг тойрсон энэ дагуул хотуудаа бий болгох юм бол энэ төвлөрөл маань хуваарлагдаад ерөнхийдөө жиг тачаал авна. Тэгээд энэ 3 4-дүгээр хороолол одоо нэг 3 4-дүгээр хороолол хотын төвлөрөл бөглөөтэй байхад бол 1-дүгээр хороолол хайцсан гоо гайг байдаг тийм үү. Энэ мань юу хэлж байгаа гэхээр бол энэ бөглөрөл маань төвдөө байна. А энийг жигд хуваарлах хэрэгтэй. Энийний тулд л одоо хотын манай баян шүүн тэр түн ба эхний ээлжинд дахин төлөвлөлтийн ажлууд ингээд дахин төлөвлөлт тэр дид бүтцийн асуудлууд ингээд хийгдэж байгаа. Энэ дээр зүгээр яг мэдээл болгоод хэлэхэд яг одоо Азийн хөгжлийн банкны төслийн одоо хоноос мэдээлэл авах одоо авснаар бол 5 шараас тойргийн 4 зам хүртэл 600 мм-ийн диаметртэй 6.3 км-ийн бохир усны гол шугам тавигдаж байна. Тэгээ энэ маань одоо юу хэлж байна гэхээр л манай баян шүү бол хот болох эхнийхэн суурийг тавьчлаа. Эхний гişгүүдэрийг гişгчлээ гэсэн үг. Хоёрдугаарт нь болохоор дулааны станц ингээд тэнцэрл барьж байна. 24 мегаваттын дулааны станц. Одоо 67 сургууль гэж манай баян шүүнийх ярьд юм да. 67 сургуулийн одоо зүүн талд буюу 8 дугаар хороотой ойрхон дулааны станц барьж байгаа. Энэ дулааны станц бол баян шүүгээ дулаанаар хангах. Яагаад тэгэхээр бол энэ манай төвийн дулааныг тийш баян шүүрээ авчихын тулд одоо энэ газар зүүн байрлал өндөрлөг нь бол 110 гаруй метрийн өндөртэй учраас энэ дулааны тийшээ шахахад бол хүндрэлтэй. Иймэрхүү маягаар энэ хотын цахаа хөгжүүлэх тэр дундаа одоо энэ хотын цахаа хөгжүүлээд дахин дид бүтцээ хийгээд авна гэдэг нь хот бий болох одоо сүрийг тавьж байна гэсэн үг. Энэ бол хоёрдугаар шат тийм ээ. Иймэрхүү маягаар ингээд дид бүтцийг ингээд хуваарлаад хотын цахаа бэхжүүлэх нь бол манай хотын бол үндсэн бодлого байх хэвээр. Энэ ажлууд хэзээ хийгдэх вэ? Миний санаж байгаагаар бол 2012 оноос хойшогоо нэг нийслэл Улаанбаатар хотын засаг захиргааны барилга байгууламжуудыг хотын зах руу за тэр дундаа одоо баян шүү баруун салаар уу гэд явуулна гэсэн юм зүйлүүд яригдчихсэн шүү. Энэ хэвээрээ юу гэж? А энэ бол хэвээрээ. Одоо хотын яг үндсэндээ зүгээр миний бодлоо зөвхөн хотын одоо удирдлагч биш сонгийн архын руу гарах хэрэгтэй биш. Хотын одоо яамдууд тийм ээ энэ одоо яармгийн тэгээ томын үйлчлэгний газрууд яамдууд маань тэр яармг руу одоо өөр одоо байгууллагууд маань тийм ээ одоо өөр том том агентлууд нь зүүн тийшээ ч гэдэг юм уу. Иймэрхүү маягаар ингэж тарж байрлах хэрэгтэй. Одоо нэг нүг байлгад энэ хүн дээр ярихад бол хоттой шавцсан. За дээр нь шүү дээ. Үндэсний аюулгүй байдлын одоо нөлөөлцсөн байгаа. Нэр нь ерөнхийлөгчийн тамгын газар тийм улсын их хурлын одоо тамгын газар. За засгийн газар гурвч нэг байшинд байна шүү дээ. Энэ юу бол нэг асуудал гарвал юу болох вэ? Монгол улс одоо хүнд байдал авах байхгүй юу? Тийм учраас энэ бол гадаад улс оронд бол энийг тарж байрлуулах хэрэгтэй. Инженерийн өдр үйлчлэгээ холдоод үйлчлэгээний үүнд маань хотын захтаа очно гэдэг нь иргэд дээр очиж шинэ гэсэн үг. А хотын захын хувьд бол хотын төрөв төвийн хувьд бол баян шүүний үгүй ханы материал дээр
хотын захиргаа баригдахаар ирэнгүүд шийдвэр гарсан. Тэрэн дээр бол тэзүү нь хийгдээд дууссан, за зург нь хийгдээд дууссан. За одоо бол энэ Монгол улсын барилгын компаниуд консорциум шинээр хотын захиргааг барина гэдэг ингэ гэрээн дээр баригдаад явж байгаа. За хайл. За онон баярыг бол. За ингээд нийт телевиз үзэгчдэд энэ өдрийн мэндийг хүргье. Би Монгол Ардын Хувьсгалт намаас Баянзүрх дүүргийн 8 дугаар тойрог буюу 1-3 4 7 дугаар хоронд нэр дэвшиж онон баяр байна. За Монгол Ардын Хувьсгалт намын 2016 оны нийслэлийн мөрийн өвтрөлт бол аюулгүй амгалан 50 Улаанбаатар хотыг бий болгоё. За энэ дотроо таны төрөний яриад байгаа дэд хүчтэй асуудлууд бол ерөнхийдөө бүрэнд одоо цогцоор орчихсон байгаа. За манай тойргийн одоо онцлог гэх юм бол байшин оргуулалттэй. Яг бол одоо социализмын үеийн одоо төлөвлөлттэй. Үнэхээр одоо тэр үед хот төлөвлөлт ямар гоё байсан, тэр архитектурууд нь яаж гоё төлөвлөж байсан гэдэг бол энэ байсан. За төрөний дээр зөригт батрын яриад байгаа эрэгтэй уулзаа явж байхад төрөөсөө сургууль цэцэрлэгийн асуудал бол маш хүртээмж багтаа байна. Олон жил одоо улсын хурлын гишүүд нийслэлийн төлөөлөгч гарахтаа ярьдаг. Энэ асуудлыг шийдтгүү. А шийдэхдээ бол одоо тодорхой хэмжээний тойрогт ажилладаг. Ийм одоо хүндрэлтэй асуудлууд байна. Тэгэхээр миний хувьд бол Монгол Ардын Хувьсгалт намын мөрийн өвтөлтөөр сургууль цэцэрлэг эмнэлэг гэж байгаа. Бид нар ерөөсөөр сургууль, бага сургууль цэцэрлэг яриад хүүхдийн эмнэлгийн асуудлыг бол ерөөс хайчиж байгаа хэрэг. Тэгэхээр бид нар бол мөрийн өвтөлтөөр сургууль цэцэрлэг эмнэлгийг бид нар барья. Одоо нэг үеэр бол улаан Монгол улсын маань 70% амьдарч байгаа нийслэл хотод маань сая 350 мянган хүн амьдарч шít. Тэгэхээр энэ хотод бол одоо бид нэр энэ сургууль цэцэрлэг эмнэлгийн хүртээмжийн асуудлууд бол одоо зүгээр байдлаар бол маш хүртээмж нь бараг 70-60% дутуу байна. Одоо бол бид нар зүгээр 30% л хангаж байгаа. А өнөөдөр цаашдаа бид нар ямар бодлого баримтлж ажиллах вэ гэхээр төрөн зөрөх дотор яриад нэрээ одоо бар, ресторан ч юм уу эсвэл өөр одоо зочид буудал янз янзын одоо бизнесийн зориултай бол газар олдоод байдаг. А яг сургууль цэцэрлэг барих гэхээр газар олдохгүй байна. За гэр хорооллуудын хувьд бол ажлын байрны асуудлууд маш хүндрэлтэй байна. Үнэхээр өнөөдөр ажилтаа орлоготой хүн бол алга. Ер нь бол одоо ажил хийнэ цалингаа авч чадахгүй байна. Ер нь одоо нийгэм тэр даяараа бол одоо хямрал руу орцсон байна. Тэгэхээр бид нар бол нийслэлээ бол дэд хүчтэй асуудал дээр нь бол нэлээд гол анхаарална. Цаашдаа бид нар бол одоо нийслэлээ бонд тусгаж ер нь энэ одоо ажлын байрны асуудлуудыг бид нар үе шаттайгаар шийднэ. За хуучны одоо социализмын үеийн одоо орон сууцны барилгуудыг бид нар одоо гадна талаар нь дулаалах, инженерийн шугам шүлжээг нь одоо засах, за дээр нь хүүхдийн тоглоомын талбайны асуудал, за машины зогсоолын асуудал гэдэг маш хүндрэлтэй асуудлууд бол манай тойрогт байна. Энэ бол манай Монгол Ардын Хувьсгалт намын мөрийн өвтөрт бол тусгагдсан байгаа. За миний хувьд бол 2012 оноос 16 онд бол нийслэлийн иргэдийн төлөөчдөн орол Монгол Ардын Хувьсгалт намын Монголын үндэсний арцсан намын шударга сэвслийн бүлгийн дараагаар ажиллаа. За энэ хугацаанд бол нэлээд олон ажлуудыг бол хийж амжуулсан. Нийтийн тээврийн сэлбэрт 26 жил хийгдэж амжааг байсан цахим төлбөрийн систем буюу одоо та бид нэр смарт карт юмоны гэдэг. Энийг бол одоо Монголд анхудаа нэвтрүүлэхэд бол санаачиж ажиллаа. За дээр нь мэдэр Монголд анхудаа угсраа автобусыг оруулж ирлээ. За дээр нь Монголд үйлдвэрлсэн одоо автобусаа авлаа. Ер нь бид нар оюуд толгой таван толгой гэж яриахаас илүү Монголд хүн Монгол толгоёо бид нар ашиглая. Монголдо бид нар автобус үйлдвэрлээд болоод байна. Энэ мичлэнгээр бид нар одоо автобусаа үйлдвэрлэе. Дээр нь одоо каунти гэдэг аслагдсан дөрвөдөр явж байгаа дунд оврын автобусыг авлаа. За бичил бизнесээ бид нар дэмжиж ажиллаа. Энэ дээр бас 15.2 тэрбум зэрэг тавилаа. Би өөрөө бас сангийн зөв их гишүүнээр ажиллаа. За дээр нь одоо бид нар Улаанбаатар хотод ногоон байгууламж гээд олон салбарт бол одоо ажилласны нэг нь бол миний хууль бус газар олголт байсан. Түрүүнд одоо ярьсан газар олголтын асуудал дээр бидний замраагүй барилгачдын асуудалтай бид анхаарлаа хандуулж ажиллах цаг нь болжээ. Бид нар Улаанбаатар хотоо дахиж төлөвлөх цаг нь болцоо. Өнөөдөр бид нар гэр хорооллын энэ одоо шаваарлалцсан. Дээр нь энэ орон сууцны хороолууд одоо байгаар нь бид нэмж газар олохгүйгээр одоо байгаа хууль бус газар олголтын бид нар цуцлах асуудал дээр Монгол Ардын Хувьсгалт намын мөрийн хөтөлбөртөө бид бүрэн суурсан байгаа. Гэр хорооллоо бол бид инженерийн шугам шүлжээг нь татаад өгчөө. Тэрэн дээр нөгөө хүн 2 давхар байшин барина, 3 давхар байшин барина. Тэр бол одоо хувь хүний асуудлууд аа. Тэгэхээр энэ мэдчлэнгээр бид нар одоо дэд бүтцийн асуудлыг шийдээд өгөхөд аянда тэр маань эргэлтэнд ороод явчих ийм боломжтой юм аа. Энэ асуудал дээр бол манай Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн мөрийн хөтөлбөртөө бид 45 торогт 45 нэр дэвшчихээ дэвшүүлсэн. Биднийг багаар нь итгэх юм бол бид нар Улаанбаатар хотоо өөрчилсөн шиг өөрчилж шинэ Улаанбаатар хотод аюулгүй амгалан 50 тэр хотод амьдрах боломжийг нь бол Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн мөрийн хөтөлбөртөө суулсан байгаа. 2012 онд яг нийслэлийн эрдэнэ төлөвчтэй хурлын сонгуульд бас улсын хурлын сонгуультай хамт болсон. За яг тэгж яхад бол бас энэ саний асуудал бол яригдчихсэн л да. Тэгээ тухайлах юм бол юу гэдэг нь одоо инженерийн дэд бүтцийн шийдлийг хийгээд өгчих юм бол иргэд өөрсдөө
хаусаа бариад ингээд амьдрна. Заавал одоо орон сууцнд амьдрах бол бас биш юм аа. Ирүүл агаартай, халуун утаастай, цэвэр бохрын шугамтайгаа ингээд амьдрах нь бол бас зүг юм ахсан юм зүйл яригдчихсэн л та. Тэгээ энэ дээр бат төшийн хувьд юу бодогдож байна? Одоо энэ асуудлууд чинь бүгдийг шийдэхэд мэдээж хэрэг мөнгө хэрэгтэй шүү дээ. Өнгөрсөн хугацаанд нийслэлийн сан хөмөр ямархуу хэмжээнд байв. Ирэх жилүүд эдийн засгийн одоо нөхцөл байдал гээд мөнгөний асуудлыг нь яаж шийдэх юм бэ гэж? Санхүүжилтийг яаж шийдэх юм бэ гэж? Одоо би яг их бариагүй энэ талаар бол одоо бас мэдэхгүй юм л да. Ерөнхийдөө нийслэлийн төсөв бол маш их том энэ торгуул ер нь бол их том болсон шүү дээ. Тэгэхээр энэ нэг Азийн хөгжлийн төрөний банк зээл гэж ярьлаа. Тэр зээлийн төслүүдэр бол 12 оноос ашиггуулад яг төрөний ярдгаар маш олон ажлууд төлөвлөгдсөн, дэвсгэр зураг нь хийгдсэн, төзөв нь батлагдсан. Тэгээд хөгжлийн банк дээр ч юм уу ямар нэгэн байдлаар мөнгөний асуудал дээрээ зогсчдаг. Тэрийг нийслэл маань өөрөө ямар төсвөөсөө яаж гаргаж зохицуулахыг бол одоо нийслэлийн иргэдийн хуралд сууж байгаа хүмүүс маань шийдээд цааш нь явуулах байх. За миний тойргийн хувьд бол энэ инженерийн шугамшулж гэдэг асуудал бол маш хэцүү. Одоо тэр гэр орлын дахин төлөвлөлтөөр босгоцсон байшин бол байж л байна. Ашиглалтанд ороогүй л байна. Тэгэхэд энэ нэг байдлаас яагаад гарч энэ нэг байшин бариад орч болдгүй юм бэ гэхээр ингээд асуудлууд бас байгаад байна. Эдийн засгийн хувьд ингээд эднэрийг судлаад яаж явуулах вэ гэдэг дээр бас асуудлууд байгаад байна. Ер нь энэ манай гурван хорон дээр тулгамдж байгаа асуудлууд бол их жижиг байгаа. Энэ байшин болохоос тэр инженерийн шугамшулж байгуулахаас илүү жижиг асуудлууд маш их доорн шийдэд өгчих биднэрт гарцын олоод өгчих тийм бас ажлууд маш их байдаг. Би өөрөө тэндээ амьдэрдэг. Одоо жишээ нь 11-р хорооны колонкийн хэсэг гэж байдаг. Тэнд ингээд айлууд өвөл болохоор гэртээ хашаандаа машин авч тавьж чаддаг. Тэр жижиг асуудал, тэр ерөнхий жижигхэн төлөвлөлт хийгээд налуугаар нь замыг ингээд явуулчих хэвээр. Тэгэхэд дээшээ нэг юм зам тавьчихсан. Тэгээд тэр нь цастайд явдггүй. Сайд нэг бороо орлоо, нарийн гудмаараа хүн явах боломжгүй болчихсон. Дээрээс нь ус урсаад. Яагаад гэвэл газар нь хэвгий, далайн төвчнөөс дээш уулынхан тэнд 1380 таа явахад доод уналт нь 1300-тай 80 м шүү тийм том уналттай уулан дээр амьдарч байгаа хүмүүс. Тэндээс ус цаас хөөхд. За тэгээд ерөөсөө тэр сая энэ манай хоёр дэвшигч ярьлаа. Манай Баян шунд бол сургууль цэцэрлэгийн асуудал үнэхээр хүндий. Өвлийн хүүтэнд одоо бод 7 настай хөөхд тэр замыг дагаад цастайд 2 км газар сургууль руу очиж байна. 7 настай хөөхд. Ээж аванд хүргэж боломж байхгүй өглөө ажилдаа явдагц эмээ нөрхц дүү цүнхээ өрц энэ амьдралын амар хүнд хүнд асуудлууд манай Баян шүүн тэр том том төслүүд эхэлж ярихаас өмнө ерөөсөө энэ жижиг шийдэж болох асуудлыг юмыг жижигээс нь хийж шийдээсэ хийгээсэ гэж бодоод маш их явсан. Тэгэд энэнийхээ төлөө зүтгэж ер нь бол энэ нийслэлийн иргэдийн хуралд би энэ нутгийнхаа төлөө энэ жижиг жижиг асуудлыг юмыг багаас нь эхэлье. Юмиг тэр гадна дотроос нь шууд шумшшулж аваад ирэх биш. Хүний тэр хашаан дотор байгаа амьдралын гадагш нь цэцгэлүүлье. Тэр гудамжийн сайжруулъя гэдэг үндслээр бол ер нь бодож энэ ажилд орж ирсэн юм. Тэгээд нэр дэвшээд явж байгаа. Ер нь бол тэгээд манай Баяншны иргэд бол их л ер нь зовсон л арт хүмүүдээ. Одоо баг би ингээд энэ телевизээр хэлж байгаа да. Ер нь ингээд одоо хошиж өгдөр болохоор Баянш үгэл ярьдаг тийм. Микро хөлт. Ингээл ямар нэгэн байдлаар хөгжлөгөө ядуусын хороол гэхээр одоо баг Баян шүү гэж ярьдаг ус. Яагаад тэгж байгаа юм бэ? Тэнд яг оюунснаатай адилхан над шиг залуучууд зөндөө амьдэрдэг. Ингээд ийм болтлоо ямар нэг нийгмийн доройтол тэр хотын захт ингээд нүүрлчээд байгаа маа. Энийг зас залахын төлөө бид нэр одоо ийм залуучууд мэрэгжлийн боловсон хүчин чадвартай залуучууд гарч ирж байна. Тэгээд энэ цаашдын ажил төрөлтөө нэг л зорилгыг энэ ер нь бодож тооцож яваа. Энэ нэг сайхан нэр Баян шүү гэдэг нэрийг л дээш нь өөдөн татаж сайхан хорооллуулахын төлөө зүтгэндэ. Тэгээд баярлаа. Зөрөгдөөтрийн хувьд энэ мөнгө төрхний асуудлыг хэрхэн яаж шийдвэрлэх вэ гэдэг асуулт. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд бол нийслэлийн сан өмнөх төсөв бол бас урд өмнөхүүдтэй харьцуулахад маш боломжтой байсан гэж ингэж ярьж байгаа шүү дээ. А тэгэхээр ирэх жилүүдэд энэ нийслэлийн сан өмнөх төсөв ямархуу байдалтай байх бол гэж энэ асуудлыг чинь шийдэхэд мэдээж ирэх санхүүжилт хэрэгтэй мөнгө босгох тухайд тэ. За, ерөнхийдөө Монгол улсын хүн амын одоо 50 орчим хүн амьдарч байна. Улаанбаатар хотод байна. За, нийт Монголын одоо улсын төсвийн бараг 57% нь бол нийслэл хотод үндсэндээ зарцуулагдж байна. Тэр дундаа босрал илрүүл мэндэд бол улсын төсвийн хамгийн их хувь зарцуулагддаг, 20 гаруй хувь зарцуулагддаг. Тэгэхээр босрал илрүүл мэндийн үйлчилгээ гэдэг бол төрийн хамгийн анхан шатны иргэддээ үзүүлж байгаа үйлчлэгээ байж байгаа. Хамгийн анхан шатны хэрэгцээ төрийн үзүүлж байгаа үйлчлэгээ, эрүүл мэндийн үйлчлэгээ, боловсруулалтын үйлчлэгээ.
энэ хоёр үйлчилгээ маань хангалтгүй болсон. Илүү одоо төр гэж байгаа нь бол энэ хоёр дээр илүү их анхаарах хэрэгтэй. Уг нь бол их мөнгө зарцуулаад байгаа мөртлөө энэ хоёр дээр үйлчилгээ сайжирж өгдөг нэг юм зовлон байна. Улаанбаатар хотын төсөв жил ирэх тусам нэмэгдэж байгаа. Одоогийн байдлаар бол 30 гаруй тэрбумын одоо алдагдaltaа явж байна. Тэгэхээр ер нь бол төсөв жилийн жилд ихэвчлэн алдагдaltaа явж байгаа. Тэгэхээр хот гэдэг маань бол харьцангуй бол эдийн засгийн хувьд нэгдмэл тийм ээ төвлөрөл ихтэй учраас хотын төсөв бол бүрдэх нь бол харьцангуй гайгүй байдаг. Тэгэхээр төсөв мөнгийг бол одоо Улаанбаатарын бонд босгох нь эдгэр гэж ярьж штэ. Ер нь нэг л зүйлийг хэлээ. Хүмүүс бол ярьж байна. Наран туул дээр 8 эрхлэгчтэй би нэг 2 хоног уулзалт хийгээ явлаа. Тэгэхээр наран туул захийнхан бол борлуулалт бол 50% багасчлаа. Бид нэр өрөө бичдэг нэг үрийн дэвтэр гэдэг нэг хар дэвтэр байдаг юм байна. Тэр дэвтэр нэг байсан чи 3 болчихсон байна. Тэгээд бараага зарах биш өрөө нэгтэг үр барагдуулах албашиг л ингэж ажиллаж байна. Улс төрчдөл дээгүүрээ баяжаад байна. Дээгүүрээ л баяжаад доогуураа хямраад байна. Тийм учраас энэ улс төрчид чинь сонгууль болгоны өмнө бэлэн амлалт өгдөө юм шүү гэж. Би ингээ бодлоо л доо би ч өөрөө улс төр судлаач мэрэгчлээ хүн. Ингээ бодоод байсан чинь 2000 оноос хойш энэ мөнгө бэлэн мөнгөний амлалтууд эхэлсэн. За хүүхдээ 10,000, 20,000 эх орны гişig 1.5 сая, эрдний хувь 1 сая төгрөг гээд одоо сая 16 оны сонгуулийн өмнө 5-7 хувьцаага 300 мянгаар аваарай гэж байгаа байхгүй юу. Энэ олон мөнгөний амлалтууд яаж ийн үгүй бол Монгол улсын эдийн засгийг гүн хямралд оруулж байна. Илгээр нь хөвтүүлж байна. Уучлаарай Монголд мөнгө байхгүй тийм. Монгол банк үгүй бол мөнгө хөвлөж байна. Үгүй бол бонд гаргаж зээл авч байгаа. Самурай бонд, Чингис бонд тийм ээ. А энтхийн зээл, хятадын зээл гээд зээлнээс зээлний хооронд улс нь амдирж байгаа. Иргэд нь бол банкны зээл, ломбардны зээл, банк усын зээл гээд бас зээлнээс зээлний хооронд амдирж байна. Энэ жөтгөрийн тойргоос хизээ гарах уу гэхээр би бонд босгоод мөнгө босгож байгаа нь зөв. Гэхдээ эргээд мөнгө олох зүйл рүү тэр мөнгийг хийхгүй болохоор цэцэг тарих юм уу, зам тавих дээр зарцуулчихаар ядаж сургууль цэцэг рүү хийгээсэй гэж сэтгэл зовж байгаа байхгүй. Тэгэхээр эргээд мөнгө олох зүйл рүү тэр мөнгөнүүдээ хийхгүй болохоор зэрэг бид нэр дахиад өрөө өрөөр дарахаас өөр арга байхгүй болчиход байна. Өнөөдөр гадаад улс орнуудаас мөнгө олсонд нь тохиолдолд Монгол улсын эдийн засаг сайжирна. Монгол улсын эдийн засаг бол одоо хамгийн мөнгө хүлтийн ийм эдийн засаг явж байгаа. Энэ мөнгө хүлтийн эдийн засгаас одоо зөв эрүүл эдийн засаг руу шилжихийн тулд өөр засгийн газар өөр одоо эдийн засгийн бодлого шаардлагатай байна гэж харж байгаа. Иргэд бол одоо маш их ухаантай болсон байна. 6-7 удаагийн улс төрийн сонголт хийсэн. За Зоригт Баатараа хүү минь ээ. Улс төрчид сонгуулийн өмнө бүгд хайр зарлж ирж байна. Гой гой юм ярьж байна. Биднийг айгүй их сайн судалчих юм. Сургууль цэцэрлэг барьна гэх юм. Тэгээд бидний яг тулгамдж байгаа асуудлыг ярих юм. Тэгээд харамсалтай нь бол сонгуулийн маргааш мартчихад байна гэж байгаа байхгүй. Би нэг сонгогч хэлж байгаа. Би өнгөрсөн жил заа нэг улсын их хурлалд нэр дэвшсэн хүний сонгууль дээр ажилласан. Тэр хүний төлөө ажиллаж байгаа гаргасан. Сонгуулийн маргаашнаас нь тэр хүн уцаа авахаа болцсон. Одоо 4 жил боллоо. Тэр хүн тойрогтой ирсэнгүү. Ичгчгүү яг сонгуулийн өмнө хүрээд ирсэн. Тэгэхээр би уучлаарай. Та ядаж уцаа аваад бид нартай нэг удаа уулзсан бол тантай хамтарч ажиллах байсан юм аа. Улс төрчдүүдийг бол үнэн ядж гин, намуудыг үнэн ядж гин. Тэгэхээр бид нар бол сонгуульдаа итэвхтэй оролцох хэрэгтэй. Энэ байдлыг яаж өөрчлөх вэ гэхээр зэрэг иргэд бол ман байна уу, ан байна уу, хүн нам байна уу, хувьсгалт нам байна уу хамаагүй. Хүнийг харж сонгоно. Иргэд бид нартайгаа харилцаатай байх, иргэг холбоотой байх тийм хүнийг сонгоно. Сонгуулийн өмнө энэ хайр зарладаг байдлаа улс төрчид одоо болох хэрэгтэй. Энэ дээр бол шинчлэл хийх хэрэгтэй. Шинчлэл хийхийн тулд Зоригт Баатар миний бие Баян Зүрхэд нийслэлийн иргэд явуулд нэрээ төвшүүлж байгаамаа гэдгийг бас иргэддээ хэлэх нь зүб баха. Одгэрэл нэр дэвшигчийн хувьд өнгөрсөн хугацаанд түрүүний ярин дарчсандаа гарлаа. Ер нь бид нар бас урд өмнө мэдээлүүдээс ч харж ирсэн. Нийслэлийн төсөв бол жилээс жилд бас нэмэгдэж явж ирсэн гэж. Тэгэхээр энэ төсөв мөнгийг зөв зөвлөлд зарцуулж чадсан уугүй гэдэг асуудал бас түрүүн яригадаад гараад ахшгүй байна л та. Энэ дээр таймер бодлоо. Нийслэлийн одоо нийслэл бол нийслэлийн төсөв бол жил болгоо нэмэгдэж гин гэж ярьж байна тийм ээ. А гэхдээ нийслэлийн төсөв бол хангалтгүй гэж би хэлнэ. Яагаад гэвэл ер нь бол юм шударган дээр тийм үү. Одоо энэ ч хідэн хүн амьдарч байгаа. Сая 300 гэдэг чинь Монгол улсын талаас та бараг тал хувь тийм үү. А гэтэл Монгол улсын хідэн төсвийн хідэн хүн яг энэ ч нийслэлдээ үлддэг юм бэ? Энэ бол нэг 25-30 хүн л нийслэлдээ үлдчихэж байгаа. Үлдсэн хэсэг нь одоо хөдөө орон нутаг энтергээл ингээл төсвийн мөнгө болоод ингээд явдаг. Тийм учраас
хүн хаан амьдарч байна, тэнд мөнгө зарцуулах ёстой, тэнд төсвийн өгөх ёстой. Тэгэхээр бол одоо энэ улсын хурлд одоо нийслэлс нэр дэвшиж байгаа. Тэ мэ? Нэр дэвшигчтэй би бол зөвхөн нэг юм уриалмаар. Хэрвээ та нийслэлс их хурл нэр дэвшиж байгаа бол нийслэлийн иргэдэд зориулаад энэ төсвийн асуудал дээр бас уян хатан хандаад энэ тодорхой нэмэгдүүлэх хэрэгтэй. Одоо яагаад нэмэгдүүлэх ёстой вэ? Яг нэмэгдүүлэх хэрэгтэй гэхэлэр энэ Улаанбаатарын шин тойрог дүүрэн гэр ороолон тийм үү. Тэр гэр ороолол чинь ажилгүйдэл байна. Зам алга байна. Сургууль цэцэрлэг гээд ярьлаа. Зөндөө олон шийдэх асуудлууд байна. Үндсэндээ сүүлийн 26 жилийн хугацаанд бол 22 жилд нь гэр ороолыг марцсан л бохгүй юу? Ямар ч хөрөнгө ороолоо. Тухайлаад ярил л да Баян шүнд. 60 дугаар сургууль, 76, 105 гэдэг ингээд гурван сургууль байна тийм үү. За төвд нөгөө. Тэр гурван сургууль бол үндсэндээ 80-ад оны сүүлээр баригдсан. За Баян шүрг явдаг нэг хоёр игнитэй зам бас 2012 оны өмнө байсан хуучин зам нь. Тэр бол 80-ад оны дундар баригдсан. Тэнгэл үндсэндээ социн үеэс хойшвол 12 оны хооронд бол үндсээрсэл мартагдсан хороолол болсон байхгүй юу. Тэгэд ийм нэг хороо одоо зөвхөн Баян шүнд дэрчтэй тийм үү. Тэгээд ингээд Улаанбаатарыг тойрсон энэ их одоо гэр ороолол дээр чинь шийдэгдэг асуудал түн бумаараа ингээд хоригдлагдсан. Өнгөрсөн 4 жилийн одоо төсвийн 4 жилийн төсвөөр бүх асуудлыг ингээд шийдэхгүй нь ойлгомжтой тийм ээ. Тэгэхээр бол эхний ээлжийн тэр гол гол магистраль замууда. За тэр цэвэр бохир усны шугам дээр цахилгааны хангамжууда ингээд гих мишлэнгийн ингээд шийдэж байна. За түрүүн сургууль цэцэрлэг байхгүй одоо баригдаагүй гэж манай хоёр нэр дэвшгшээ ярьж байна. Яг уу тийм танаахан дээр баригдаагүй юм байна. Яг уу танаа дээр баригд. Манай Баян шүнд бол бас ч гэж харцсангуу гайгүй баригдчихэд байгаа. За энэ дээр бол баг сургууль цэцэрлэгийн 3 баригдсан. Баруунслан, зүүнслан хөдөлтэй. За цэцэрлэг 6 7 дугаар хоронд байна тийм ээ. За дахиад нэг том сургууль одоо баруунслан. Ингээд 6 хүүхдийн объект үндсэндээ 4 жилийн дор. За 3 жил хагасын дотор юм уу та? 4 жилийн дотор баригдаж байгаа. Тэгэхээр бол хүн сэтгэл байвал тэр мөнгийг төлөөлөгчийн хуваарч бай, засаг даргын хуваарч бай, энийг зөв зөвхөн байгуулаад хийх юм бол болтын байна. Энэ шиг одоо тэр гэр ороолуудаар сургууль цэцэрлэгч ингэ баригдсан. Зүгээр нэг ганцхан жишээ л юм. Өнгөрсөн одоо 2008-12 оны хооронд бол 37 сургууль цэцэрлэг баригдсан нийслэл. Гэтэл одоо сая Батүл дарахтаа одоо энэ 2012-16 оны саяны 4 жилд бол 96 сургууль цэцэрлэг буюу нэг бараг 3 дуглах дайны ийм сургууль цэцэрлэг баригдаж байгаа нь энэ бол нийслэл бол өөрийнх нь төсвөөс ингээд гаргаад ингээд бариад байгаа нь бас одоо тодорхой шавхаад ингээд барьж байгаа байхгүй юу. Яг үндсэндээ бол энэ бол босролын яамны, сангийн яамны хариуц үүрэг чиглэлд ордог. Гэхдээ нийслэл одоо мөнгө өгөхгүй, одоо засаг мөнгө өгөхгүй, нийслэл мөнгө өгөхгүй шүү дээ. Тэр энэ одоо ихэнх нь хот руу чирээд аваад чинь. Яг л тэгэхээр бол 76 гишүүний өнгөрсөн 4 жилөөл 20 улсын их хурлын гишүүн нь хотоос сонгогдсон юм байсан. Одоо бас харцсангүй байдал өөрчлөгдөх болов уу гэж найдаж байгаа. Тэгэхээр бол энэ мөнгө зарцуулалтын асуудал за тэр гэр ороол руу тавигдах одоо шаардлагатай харьцуулах юм бол мөнгөний үйл хөрөлцөө байгаа. Гэтэ энийг бол нэмэгдүүлэх шаардлагатай. Пропорц хугацаанд гэхдээ мөнгийг та зүв зүйл зарцуулсан гэж үзэж байгаа юм байна тийм үү? Зүв зүйл зарцуулсан. За он баяр юм. За ер нь бол нийслэл нэг 500 орчим тэрбум төгрөгийн төсвөлөд байгаа. Тэгэхээр яг хуу төрөнд ярьж байгаа Монгол улсын маань хүн амын тал нь амьдарч байгаа хотын хувьд бол хөртөө юмж баг. Гэхдээ эндээс орж ирж байгаа орлого нь бол хүн амын орлогын албан татвар 300 орчим тэрбум. Тэгээд тус нь нэг ажхуй гэж байгуулагдсан ингээд ор төвлөрж байгаа. Энэ тэгэхээр төвлөрж байгаа. Тэгэхээр ер нь бол энэ төсвийн асуудлуудыг бид нар олон янзар шийдэж болно л доо. Төсвийг бол яг одоо зүв буруу зарцуулсан гэхээс илүү манай өдгөр төлөөлөгч ярьлаа сургууль цэцэрлэг барьсаа. Гэхдээ бид нэр сургууль цэцэрлэг бол одоо боловсруулалтын тухай Монгол хүмүүс нөгөө эрүүл аюулгүй орчинд амьд явах хэрэгтэй гэж сургууль эрүүл мэндийн салбар ч гэсэн боловсруулалтын салбар энэ нь баригдах ёстой зүйл. Гэхдээ бид нэр энэ ажилтаа орлоготой байж хүн өнөөдөр амьдрах ёстой ма гэдгийг бол бид нар одоо энэ Улаанбаатар хот төвлөрсөн захын гэр ороод үнэхээр ажилгүй хүмүүс маш их байна шүү дээ. Өнөөдөр грамаар тос авж байна. Тэгэхээр түрүүн зөрөх дотор ярьж өрийн дэвтэр үүсцэн байна. Түрүүн би ярьсан ажлын нэ цалин олохгүй байна. Маш олон хүмүүс одоо бид нэр гадагшаа явж байна. Маш олон одоо хүмүүсийг хятаас авч ажилуулж байна. Дээр нь бид нар Монголд үйлдвэрлэл энэ бичил бизнесийн зэлийгөө бид нар энэ бонд тусгаад тэнийгээ одоо бид нар баг хувтаа хөөх зээлж одоо иргэдээ бол ажилтаа орлоготой болох энэ асуудал дээр бол Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн мөрийн хөтлөх дээр бол бид нар орцсон байгаа. Бид нар боловсруулалтын салбартаа мөнгө тавих ёстой. Бид нар зам барилгаа барих ёстой. Бид нар энэ бизнес ажилтаа орлоготой хүмүүс болох ёстой. Бид нар дагуул хотуудыг эхлэх бий болох ёстой. Ер нь энэ Улаанбаатар хотын хот бүлд яг энэ чигээрээ ингээд сонгуул болохоор л хүн болгон төрөнд ирж гоё ярдгэн
үнэн. Гэхдээ бид нэр төрийн зохицоотрыг хэлдэг шигээр зөв хүн яг юм хийх хүнийг сонгох ёстой. Ардсан нам энэ 4 жилийн хугацаанд 26 төлөөлөгч үнэлэхөө олон байсан. Монгол Ардын Хувьсгалт нам Монголын үндэсний ардсан шударгаас сүсгийн бүлэг дөрвөлхнө байхдаа бид нар олон асуудлуудыг дэмжиж, болохыг дэмжиж, шүүмжлэх үед нь шүүмжлээ ингэ яваад ирсэн. А миний хувьд бол автобус 1-р баазын дарга уу одоо хүртэл нийтийн тээврийн өвчлөлд хүний хувьд бол нийтийн тээврийн салбарт жоохон бас шинжлэх салхи ихэлсэн. За бичил бизнес тийм ээ. Тэгэл одоо 9 дөрөвт би одоо хүүхдийн имлэгийг санаачлал бариулцсан. 9 дөрөвт санаачлаад тэрний 3 дөрөвт нь баригцсан. Тэгэхээр төрийн зөрчилтөөр хэлдэг шиг зөв хүнээ гаргаад ингэ явах юм бол бас юм хийх юм боломжтой. Тэгэхээр бид нар нийслэлийн төсвөө бол ер нь энэ жижиг дунд бизнес эрхэлж байгаа. Тэгээ сургууль цэцэрлэг баригдахаар баригдана. Гэхдээ бид нар энэ Улаанбаатар хотоо дагуул хотуудад төлөвлөж аж үйлдвэрийн паркуудаа бид нар хотын зайдуу гаргаж дээр нь тэд нар заавал энэ Улаанбаатар хотод төвлөрөх шаардлага байхгүй шүү дээ. Ер нь бол тэнд ажилтай ажлын байр нь орон сууц нь байгаад бол хүн баг нуур налахт амьдрах боломжтой. Манай Монгол Ардын Хувьсгалт намын мөрийн хөтлөрт улсын хөрлийн мөрийн хөтлөрт 10-60-30 гэдэг 10-60-30 60 тэрбум доллараар 10 жилийн дотор дэлхийн 30-д орох 60.8 хот гэж байгуулсан байна. Тэр нь манай нийслэлийн мөрийн хөтлөртөө уялдаад явцсан байгаа. Бид нар бол орон сууцны төрөөсийг төв төрөөстэй болгоё. Ажлын байрыг бид нар үе шаттайгаар нэмээ. Мянганы төмөр зам байрыг. А эдгэр нь бол бид нар нийслэлтэй холбогдож байгаа. Бид нар яагаад одоо юунаас эмээлтээс баг нар орт бид нар метро төмөр зам барьж болохгүй гэж. А тэгэх юм бол бид нар тнийг дахаад тийш чинь нүүдэл мөр багсан шүү. Энэ Улаанбаатар хот яг энэ чигээрээ өнөөдөр байх юм бол бид нар мянган гоё юм яриад хэрэггүй. Хэрэггүй. Бид нар Улаанбаатар хотыг одоо өнөөдөр зэглээд 29-с эхлээд өөрчлөсөн шиг өөрчлөх цаг нь болцсон. Бид нар шин төлөвлөлтэй хий. Үнэхээр энэ эдийн засгийн тэр боломжуудыг бид нар нээж өгье. Улаанбаатар хотын төсөв бид нар улам нэмэгдэх боломж байна уу? Татруудаа хөнгөлье гэдэг. Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн мөрийн хөтөлбөрт бол томоохон одоо хөтлөрүүд бол зорилтууд бол тусгагдсан байгаа. Бид нар аюулгүй амгалан тайван Улаанбаатар. Иргэд ерөөсөө өөр үндсэн хуулиараа эрүүл аюулгүй орчинд амьд явах хэрэгтэй. Тэр ирэхэд бид нар итгэлээ л та. Тэгээ бид нар өнөөдөр Улаанбаатар хотыг ингээл харахаар агаарын бохирдлттай. Сүүлийн 20 жил ярилаа шүү дээ агаарын асуудал. Одоо утааны асуудлыг харин ярихаа болчихлоо. Хөрсний бохирдлттай. За дээр нь бөө стресс байна. Энэ Улаанбаатар хот чи ийм л одоо дээшээ доошоо ийм хонгор дөрөв уулаар хүрээлэгдсэн. Бид нар давхар замаа тавьж чадахгүй байна. Ингээл олон асуудлууд багхгүй. Тэгээ дээр нь 52 байршилтай дахиад бид нар энэ 4 жил би хэлсэн. Гэхдээ эхлээ та нар дэд бүтцийн татчаад энэ 52 байршил дээр дахиад газар олгоо. Иргэдэд газар өмчлөх нь зөв. Энэ үл зөв манай Монгол Ардын Хувьсгалт намын нийслэлийн мөрийн өвчтөр төрч байгаа. Гэхдээ эхлээд дэд бүтцийн шийдэл тэн цахилгаан байгаа мó инженерийн шугам шүлжээ нь орцсон юм уу тийм ээ? Энэ асуудлыг шийдэл бид нар энэ таун хаус гэдэг ярих танах манай шагдар аргачаа гэдэг одоо бас нэр дэвшиж байгаа төлөөлөгч хэлсэн. Наа чи нийтийн хамарсан орон сууц хөтлөр болчлоо шүү. Таун хаус яваа инженерийн шугам шүлжээнд мөнгө тавиагаа сая зүсвийн тотгодор 20 орчим тэрбум дөрөв тавиад явлаа. Тэгвэл бид нар зөв төлөвлөж зөв инженерийн шугам зөв одоо маркер энэ хотоо одоо төлөвлөж явахгүй бол энэ Улаанбаатар хот яг энэ чигээр явах юм бол улам шаваралтай та. Одоо айгуул бол та хэдийн энэ бидний нуур дээр байгаа энэ том газар дээр дахиад одоо бид нэр газар ингээд төлөвлөж явах юм бол газар олгоо явах юм бол энэ Улаанбаатар хот бол бид нар үл энэ агаар нь цэвэр хөрсөн цэвэр ийм Улаанбаатар хот бол чадахгүй. Тэгэхээр бид нар одоо өөрчлөсөн шиг өөрчлөх цаг нь болсоо. Бид нар одоо нэг намдаа итгэсэн шиг итг үнэнлэхүү. Тэрийг л би одоо урайл урайлмаар энэ тэгээд Монгол Ардын Хувьсгалт намын дэмжээрэл гэж одоо иргэдтэй бас. За түрүүний ярианд дундаас нэг зүйл их анзаарагдаж байна. Энэ иргэд бол бас ажлын байр хомс байна. Үр авлагын сүлжээ хөөсчээ гэж. За энэ бодит байдал дээр яг бас яваа сурвалжлага гэдэг үзэл бол тийм байдал бас харагдаж байна лээ үнэхээр. Хүнсний дэлгүүрлөө яваад ороход бодлогоч нь 3 дэвтэр үзүүлж ах чинь өрийн дэвтэр гэдэг. Эдтэний зузаан иргэний үнэлэх үзүүлж ах чинь тэр бол барьцаанд байгаа иргэний үнэлэх тийм ээ. Тэгэхээр энэ ажлын байр хэрхэн ажил нэмэгдүүлэх вэ гэдэг асуудал дээр тавхан нэг санаа илэж. Яг одоо тухайлсан. Яг одоо тодорхой тийм ээ. Манай баян шүг нэг тийм тодорхойлт би хаанаас гаргасан тодорхойлтын зүгээр харж байсан. Нийт ажиллах хүчний залуучуудын 30% нь ажилгүй, хүү амын 30% нь яд. Гэтэ энэ хоёр давхардж байгаа хөлтэй юм нэг байдлаар. Тэгэд энэ дээр бол маш их бодсон. Яагаад ингэж байт юм болоо гэхээр ер нь залуучууд ажиллах сонирхолгүй биш ажилдаг. Нэг барилгын компанид очивол ажилдаг. 2 сар ажилладаг, 1 сарын цалинг өгдөг, нөгөөтийнхөө дараа сарынхын цалингийн араас дахиад сар явдаг. Ерөөсөө энэ эдийн засгийн хямралтай байгаа энэ үед энэ гэр хорооллын залуучууд ихэнх хийдэг ажиллах нь барилгын ажил, зам, гүүр, дандаа тийм механик инженерилчл талын ажил орцдог. Тэгээд тэрний юунууд нь болохоор ямарваа нэгэн тийм нийгмийн даатгал одоо ер нь зүгээр нэг баг боолын хөдөлмөр хийдэг, хин ч хамаагүй ирээд хөлөгтэй л аваа явчдаг. Ийм хөдөлмөр хийсээр гад нөгөө залууш маань эргээд ажил олгох хэрэгтэй гэх юм. Яаж хийж байгаа л
нэг жоохон юм нүдэнд нь хийж харагдаж байгаад явдаг ч юм уу. Ингээд энэ ажил олгогч ажилчин хоёрын голд амар том ангал үүсчихсэн. Би юунд итгэхээ байсан. Тэр нь юу ячвал тэрийг алдчихна да. Энд итгэвчүүл тэгчин дээ гэд. Ерөөсөө л ажилгүйдлийн гол шалтгаан бол эдийн засгийн хямралч гэсэн бидэд хоорондоо зохицож энэ хямралыг зөв давхын тулд ажил олгогч нь өөрөө тэнд цалингө өгдөг. Ямар нэгэн байдлаар зөв юм өгд хийдэг те. Одоо жишээ нь манай мэрэгжлийн компаниуд гээд геодезийн компаниуд 2013 оны 11 сард нэг кадастрын зургийн төсөл гээд Монгол орныг тэр чигээр нь зураглах төслийн ажил эхлүүлсэн юм. Одоо 16 оны 6 сарын 25-ны байдлаар бид нэр төсвийнхаа нэг 90% авцсан байх хэвээр нийт 20 гаруй компани оролцсон юм. Тэгэхэд энэ төсвийн одоо дүнш 20% л улс өгс хөгжлийн магнаас өгстэй байсан төсөв. Тэгэхээр энэ иргэд энэ том бодлоготой явж байгаа том том массын ажлууд маань энэ компаниудаа ажил олгогч нартаа мөнгө нь олгодог шийдэгдэхгүй болохоор энэ доошгоо ажилгүйд л ингэж явчихдаг. Тэгээд энэ голд юурээсөө юу өхөрж ийн гэхээр ажил олгогч, ажилчин анги хоёр хохироод хоорондоо хагарал үүсээд ажилгүйд л үүсдэг. Тэгээд энэ гэр оролд амьдрж байгаа залуучуудын ихэнх нь хилж байгаа. Бид ингээд тэгээд ингээд ажилласан. Тэгээд яг хөө болж ийн гэсэн тэгээд болж байгаа юм шиг явуулж байгаа л 3 сар болгоод нөгөө ажилчин болохоо юусэн нэг өдөр байхгүй чи яа. Цалингаа өгсөн ч гэсэн чи яа гэдэг. Яагаад гэвэл энэ дээр манай боёошны юмд бол одоо хөдөлмөрийн гэрээ гэж юм хийдгүү, хийгддгүү, нийгмийн даатгал гэж юм төлөгддгүү. Зүгээр төрт ёсны бус тийм зүгээр нэг ажилчин анги. Нэг дуудаад Солонгост өглөө нөгөө айл нүүлэх ажил байдаг гэсэн тийм ингээд сонгож байгаа чи яв гээл. Тэгэл аваад яваал оройн тооцоо байдаг. Яг нэг тийм систем ерөөсөө аль салбарт нь бүрдчихэд энэ залуучуудын маань ингээд болохгүй байна. Энэ эдийн засгийн ямарл нь ажил олгогчд нарт нь боломж олохгүй байна гэдэг үгднээс л энийг л зас залах хэрэгтэй ахал гэж боддог юм байна л дээ. Тэгэхээр ер нь юм байна л да. Улаанбаатар хотод одоо юу гэдэг хамгийн нэг тулгамдж байгаа асуудал нь би нэг ерөнхий төлөвлөгөөтэй холбоотой асуудал ярьчаа. Тэгээ би ажлын байрны асуудал ярий. Улаанбаатар хотыг 2030 он хүртэл хөгжүүлнэ гэд ерөнхий төлөвлөгөө улсын их хурлын тогтоол гаргаж баталсан. За тэр төлөвлөгөөнд бол Японы JICA, COICA лөө те байгууллагууд бол тусламж үзүүлээд улс хөрс эднэрийн судалсан бил. А тэгээд хөрсний бохирдол мохирдлыг бол нарийн шинжил судлаад тэрний дагуу бол нийслэлдэр дүүргэдэр хэсэгчсэн төлөвлөгөөнүүд хийгдээ явж байгаа. Тэр хэсэгчсэн төлөвлөгөөнүүд дээр иргэдийн саналыг тусахгүй байгаа. Иргэдийн төлөөлөгчдөнд тусахгүй байгаа. Тэд нар юуны саналыг тусгаж ийнө гэхээр тэнд нэг барилга бариад ашиг олгож байгаа компаний эрхшгийг тусгаад тэр хэсэгчсэн төлөвлөгөөг батлаад байгаа. Эсвэл гадны нэг хөрөнгө оруулах гэж байгаа хөрөнгө оруулаад хөрөнгөө арвижуулах гэж байгаа нэг хөрөнгө оруулагчдын эрх ашгийг тусгаад тэгэд конопо баталчаад байгаа байхгүй. Өнөөдөр энд сургууль цэцэрлэг эмнэлэг барьна гэсэн газар дээр маргааш нь тэр төлөвлөгөөнд өөрчлөлт ороод орон сууц юм уу зочид буудал барьчаад байгаа байхгүй. Энийг хэн хийж байгаа вэ гэхээр тий өөрөөр хэлбэл яг нь улсын их хурлын тогтоол нь ерөнхий тогтоол 2030 он хүртэл хөгжүүлэх ерөнхий төлөвлөгөө. Тэр төлөвлөгөөнд нийцүүлж хотын удирдлага, дүүргийн удирдлагууд төлөвлөгөөг батлах ёстой шүү дээ. Тэр төлөвлөгөөнд иргэдийн санал тусах ёстой байхгүй юу? Тэнд оршин сууж байгаа хүмүүсийн тулгымдсан асуудлыг одоо сургууль нь энд байх юм байна, эмнэлгийн энд байх юм байна, энд нь ахуй үйлчилгээ нь байх юм байна гэдэг юм. Ингэж тэнд хөрөнгө оруулах гэж байгаа бизнесмэнүүдийг буруутгасангүй. Тэд нар мөнгөний төлөө явж байгаа учраас тэднийг хазаарлах хүмүүс нь бол энэ иргэдийн хурлд сууж байгаа нөхдүүд байхгүй юу? Эсвэл дүүргийн хурлд сууж байгаа нөхдүүд байхгүй юу? Харамсалтай нь тэднийхээ карманд орчоод шүү дээ. Тэдний төлөө конопо дараад шүү. Тэгэхээр иргэд хөрөнгө оруулагчд хоёр ядаж 50-50% эргэтгэж хилцээр байх ёстой. Энэ нь өөрөө дахин төлөлтөн дээр харагдаж байгаа. Манай Баянзүрх дүүргийн 14-р хороонд гэхэд одоо 300 гадайл нүүцсэн бүрд гэдэг компани төр дахин төлөлтийн тендерийг авцсан. 3 жил барилга бариагүй 300 гад гэр бүл яасан бэ гэхээр нүүдлийн байдалтай амьдраад байдаг. Нөгөө барилга нь баригддггүй бүрд гэдэг компани тендерийг цуцлуулад үнэхээр одоо гүн далаагийн элдгэр тэр компани чацаг царайлаад барьж чадахгүй шүү. Эдийн засгийн хямралтай хөрөнгө мөнгө нь босч чадахгүй байна. Тийм учраас тэр компанийг болиулаад дараагийн одоо барьж чадах юм мөнгөтэй компани руу шилжүүлэх асуудлыг бас л хотын удирдлагууд шийдэж байгаа. Тэгэхээр зэрэг хотын удирдлагууд бол хамаг асуудлыг шийдэж байгаа учраас би телевиз үзэж байгаа үзэгч тэлээ. Улсын их хурлын сонгуулиас илүү нийслэлийн иргэдийн хувьд бол нийслэлийн иргэдийн хурлын сонгуул чухал юм аа. Их хурлаас илүү ач холбогдлох сонгуул бол нийслэлийн иргэдийн хувьд нийслчүүдийн хувьд нийслэлийн иргэдийн сонгуул юм аа гэдгийг хэлье гэж бодож байгаа. Улаанбаатар хот
30-40% төгжрөл нь 6 сарын нэг ихээр байхгүй болчихж байгаа байхгүй. Тэр юутай холбоотой вэ гэхээр зэрэг хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт нь хол зөөдөлтөө холбоотой байгаа. Маш их хол зөөж байгаа. Дээрэс нь Улаанбаатар хотын хүн амын 70% нь өглөөнийхөө цаг уухгүй байна гэдэг судалгаа гарсан. Үүнхээр 30% нь бол үүнхээр ядуу ухраас өглөөнийхөө цаг ууж чадахгүй байна. 40% нь маш их яардаг, төгжрдэг ухраас өглөөнийхөө цаг ууж чаддаггүй юм байна. Энэ их сонир судалгаа. Тэгээд би дараа нь ажлын байрны тухай ярив. Өнөөдөр ажлын байрыг ямар ажлын байр хэрэгтэй байна гэдэг төр зүрийн ажлын байр шаардлахгүй байгаамаа. Доктортой, баталгаатай тийм ажлын байр хэрэгтэй байна. Банк их хурлаас илүү ач холбогдлох сонгуул бол нийслэлийн иргэдийн хувьд, нийслчүүдийн хувьд нийслэлийн иргэдийн сонгуул юм а гэдгийг хэлье гэж бодож байгаа. Улаанбаатар хот 30-40% төгжрөл нь 6 сарын нэг ихээр байхгүй болчихж байгаа байхгүй юу? Тэр юутай холбоотой вэ гэхээр зэрэг хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт нь хол зөөдөлтөө холбоотой байгаа. Маш их хол зөөж байгаа. Дээрэс нь Улаанбаатар хотын хүн амын 70% нь өглөөнийхөө цаг уухгүй байна гэдэг судалгаа гарсан. Үүнхээр 30% нь бол үүнхээр ядуу ухраас өглөөнийхөө цаг ууж чадахгүй байна. 40% нь маш их яардаг, төгжрдэг ухраас өглөөнийхөө цаг ууж чаддаггүй юм байна. Энэ их сонир судалгаа. Тэгээд би дараа нь ажлын байрны тухай ярив. Өнөөдөр ажлын байрыг ямар ажлын байр хэрэгтэй байна гэдэг төр зүрийн ажлын байр шаардлахгүй байгаамаа. Доктортой, баталгаатай тийм ажлын байр хэрэгтэй байна. Банкны тийм ээ. Тийм ажлын байр хизээ бий болдгоо гэхээр зэрэг том мөнгнүүдийг, том бүтээн байгуулалтуудыг дагаж бий болдог. Та бүхэн сайн санаж байгаа бол Эрдэнэ түүлдүүр. Эрдэнэ түүлдүүр бол Монгол улсын төсвийн 70-80% өнгөрсөн 40 гаруй жил нуруун дээрээ үүсж ирсэн ийм том үйлдвэр. 100 гаруй мянган одоо дам юугаар бол ажлын байр бий болгосон. Тэгээ 100 мянган одоо хүн амьтныг бол ажилтай орлоготой амьдруулж штэ. Тэгэхээр зэрэг Эрдэнэ түүлдүүр бол өнөөдрийн ахмадуудын тэтгэвэр тэтгэмж багш эмчнэрийн цалин хөлсийг нуруун дээрээ үүрч иржээ. Оюут толгоо Эрдэнэ түүлдүүрээс 3-4 дахин том. Хэрвээ оюут толгоо Эрдэнэ түүлдүүр шиг ашигла өгөх юм бол тэнд бол маш олон юм ажлын байрууд бий, байнгын дасралтгүй ажлын байрууд бий болох ёстой. Багш эмчнэрийн цалин 4-5 дахин нэмэгдэх юм боломж байна гэж харж байгаа. Ядаж нэг зис халбаг юм уу? Зис сэрээ үйлдвэрлээд бусад улс орнуудад зарах юм бол Монголд 1-дүгээр мөнгө орж ирнэ, 2-дүгээр байнгын ажлын байр бий болно. Жижиг дунд үйлдвэрлэгээд хөнгөлтэй зээл гэдэг 5 сая, 10 сая гэдэг ингээд нэг жижиг дунд үйлдвэрлэл өнгөрсөн 20 жил мөнгө шахлаа. Үнэхээр ийм 3 сая хүн амтай энэ одоо улсад бол жижиг дунд үйлдвэрлэл хөгждөггүй маа. Хөгжихгүй. Том үйлдвэрлэл хөгжинэ. Тэр том үйлдвэрлэлийг дагаад хот бий болно, хөгжил бий болно, ажлын байр бий болно. Тэрнээс одоо юу гэдэг юм? Манай одоо Баянзүрх дүүргийн 13, 14 дугаар хороонд их чинь одоо баг ажлын байргүй хүмүүс бол 30-40% нь байгаа байхгүй иргэдийн. Тэр 30-40% хүний одоо ажлын баталгаатай ажлын байртай болгоно гэвэл ямар бүгдийн төрийн албан шахалтай нь шүү дээ. Тийм боломж олцоо байхгүй. Тийм учраас том үйлдвэр хэрэгтэй. Тийм том бондныхоо мөнгнүүдийг л ажлын байр болгомоор байна, цэцэг болгомооргүй байна, зам болгомооргүй байна л гэсэн байр суурьтай байна. За боломжтой. За таны хувьд. Миний хувьд бол яг хоо би бол Баян шүүнэ 10-11-28 дугаар хорон дээр нийт өвсч байгаа одгрил шүү дээ, тийм ээ. За миний хувьд бол ингэж бодож байна. Одоо биднес энэ шүү дээ. А эдийн засгийг хөдөлгөгч том хөдөлгүүр хэрэгтэй биднес, тийм ээ. Тэр бол биднесийн хувьд уул уурхай. Монгол улсын хувьд уул уурхай гэдэг нь одоо зэсийн үн одоо алт те одоо өөр эрдэс баялаг үн бол одоо ингээд унчаад байгаа энэ үед бол биднийд өөр хөдөлгөгч хүч хэрэгтэй байхгүй. За энэ өөр хөдөлгөгч хүч буюу энэ эдийн засгийг эргэлтэнд оруулж идэг. Одоо энийг нэг юм нэг цусын ингээд сэлбжид эргүүлж идэг нэг юм хэрэгтэй. Энэ бол одоо энэ дахин төлөвлөлт энэ барилгын салбар одоо энэ сайн хашаа төсөл. А яагаад тэгэхээр биднес бол энэ эдийн засгийн хямралыг химнэж биднес ингээд химнэж гэдэг юм уу бүсээ чангалах маягаар энэ эдийн засгийн хямралаас үлдэнс давж чадахгүй. Биднес энийг өшөө эдийн засгийг тэлж, юма хийж, тийм ээ, ийшээ мөнгө цутгаж ийж биднес энэ олон хүний ажлын байртай болгосноор энэ зам тавьснаар биднес энэ барилга сургууль цэцэрлэг барьснаар биднес энэ олон хүний ажлын байрыг авч үлдэнэ. Энгийн тулд яах хэвээр. Энгийн тулд биднес бонд гарах хэвээр. Дээр нь нэмээд тэр нийслэлийн одоо энэ зарагдаагүй байгаа хуучин засгийн үед ингээд гарын үсгээр олгочихсон тэр их олон газар биш үү? 26 их найд төргийн хэмжээний одоо нөхөн дөнгөж одоо нэг юм лээ нэг суур хурамжийн авахтал газрын суур хурамжийн авахтал 26 их найд хэмжээний их мөнгө газрыг ингээд өгсөн байна. Энэ мөнгийг буцааж одоо тэр нийслэлд хөрөнгөлүүлэх. За тэр одоо өгчөөд байгаа тэр газруудыг тийм ээ тэр гарын үсгээр өгсөн газруудыг за дууд хутлааны анхны үнийг авах маягаар
А зарим одоо олгоогүй байгаа тэр газруудыг дуудлага худалдаа өгөх маягаар энэ одоо мөнгө ингэж босгож ийж а мөн одоо дахин төлтийн төслүүдийг хөдөлгөж ийж одоо гадаадын улс орны хөрөнгө оруулагчдын хөрөнгийг оруулж ирж ижил энэ хөдөл маань одоо хөдлөнө. Эдийн засгийн том хөдөлгөөр хөдлөх ёстой. Ингэж ийж одоо биднес төрөний хилдгэр тийм ээ. А тогтвортой ажлын байрыг бий болгоно. Ер нь барилга гэдэг чинь нэг эхлэх юм бол том том хороолууд нэг эхлэх юм бол мэдээж тэр чинь нэг жил бариад дуусчихгүй шүү дээ. Тэр чинь 5 жил 10 жилээрээ барина. Тэгээ энэ том хороолыг барихад хэдэн мянган хүний ажлын байр бий болох уу? Энэ дээр л одоо бас ингэж хармаар байна. Тэгэхгүйгээр биднес эдийн засгийг одоо хямраад байна. Гэхдээ эдийн засгийг хямрах тусам аж ахуй нэгж болгон юма зархаа багасгах гэж юм уу? Зардал гаргахаа багасгаад ирэх юм бол бүгдээрээ л ингэж хоорондоо холбоотой байгаа шүү дээ. Чи хоорондоо нэг юм мөнгө л ингээл хоорондоо л гүйж байгаа. Хүн болгон химнээд эхлэх юм бол энэ эдийн засгийн хямрал улам хурцтна. Улам одоо гүнзгий нэгсв. Тийм учраас энэ эдийн засгийн хямралыг бууруулахын тулд ямар нэгэн хөдөлгөөр хүч. Энэ нь болохоор биднийсийн одоо яриад байгаа энэ дахин төлөлтийн ажил. Энэ дахин төлөлтийн ажил чинь одоо эдийн засгийн одоо том компаниуд одоо хөрөнгө оруулагч нар ороод ирэх юм бол том том хороолууд баригдана. Одоо эренгийн том хороолол ингээд баригдаж байгаа. Яг өөр одоо дахин төлөлтийн одоо юмнууд явж штэ. А түүнээс гадна сайн хашаа гэдэг бий бол зүгээр энийг нэг зүйлийг хэлмээр. Сайн хашаа гэдэг энэ төсөл бол мөн одоо олон айлын асуудлыг шийдэх нэгдүгээр сайн талтай. Хоёрдугаар хөдөлмөрийн байрыг бий болгох олон сайн талтай. А Улаанбаатар хотод ч одоо 168 мянган гаруй одоо хашаа буюу ил нойл байгаа. Энэ бол хөдөлмөрийн хөрсийг бөрдлүүлж байгаа хамгийн том хүчин зүйл. Энийг одоо бууруулахын тулд л одоо засгийн газраас сайн хашаа гэдэг хөтөлбөрийг батлаад байгаа шүү дээ. Энэ бол зөвхөн хин нэгэн үний одоо улс төрийн зорилго хийчихсэн зүйл биш. Энэ бол ерөөсөө шууд айл өрхлөө цэвэр бохир усыг оруулъя л гэдэг төсөл. Аа тэгэхээр энэ бол мэдээж айлууд маань 15 сая газраар газрыг үл эргэлтэнд оруулж байна. Яг одоо бол айлууд маань гэр орооллын айлууд одоо жишээлбэл Бат Түшиг мэдж байгаа тийм ээ. Гэр орооллын айлууд маань санхүүгийн одоо байгууллагад газраараа барьцаа тавьхлаар автуу ийм одоо дүр зүрэг гатгаа болсон. Тэгэхээр бол энийг эргэлтэнд оруулаад айлд бол 15 сая төгрөний зээлийг өгөөд энийг одоо олон компаниуд одоо мэдээж зэрэг мөнгө байлгээс сантехникийн одоо цэвэр бохир устай зүгээр сууж байгаа болчихгүй шүү дээ. Тэрий чинь хүн хурж ирээд хийн маш их олон ажиллах хүч бий болно. За баярлалаа. За онон баярын хувьд. Манай нийслэлийн мөрийн өлтөр төр бол ер нь суусан байна. Дагуул хотуудыг ихлээр бид нар бий олгоё. За дагуул хотууд гэхэд бид нар Налаах байна, Багнуур байна, Баханга байна. Ажил дээр паркуудыг барья гэж. Бид нар зөвхөн би нэг жишээ аа яриа л да. Нийслэлээр бодтер гэж. Бид нар нэг 20 орчим тэрбум төгрөг тавиад нэг ухсраа автобус 20 ширхгийг, каунти 30 ширхгийг, за дээр нь эко бус гэд Монголд автобус үлдсэн. Би энэ үйлдвэртэй очиж би өөрөө нийтийн тэрэн сангийн зөвлөлийн гишүүний хувьд очиж үйлдвэртэй танилцсан. Тэгэхээр Монголд бид нар автобусаа үйлдвэрлээд болоод байна. Тэр 20 орчим тэрбум төгрөгийг бид нар тэр ажлын байр нэмэгдүүлэхдээ үйлдвэрийн барил л бид нар өнөөдөр боолт үйлдвэрж чадахгүй. За автобус үйлдвэр нь үл яхаа бид нар гаднаас хитэй авж байгаа ч гэсэн моторын одоо сошиг нь авж байгаа ч гэсэн бид нар дээр нь одоо суудл байна, боолт байна, тэгэл араан байна, шил байна. Ингээ дагуулад үйлдвэрлэх юм ер нь дэлхийд дээр бүгд л тийм л байгаа шүү дээ. Энд тэнд одоо шинэ Багнуурт нэг юуг нь үйлдвэрлэдэг ч юм уу те шилийн үйлдвэрлэдэг ч юм уу эсвэл одоо Баахангад ингээд бид нар 20 орчим тэр бомд төр гадагшаа урсах бишээ. Нэг автобус өнөөдөр 150-аас 300 сая төгрөгөөр бид нар гаднаас худалдаж авж байгаа. Тэгэхээр бид нар гадагшаа бид нар одоо гаднаас импортоор авах ш. Гадагшаа бид нар экспортлог. Доторхоо бүтээгдэхүүнээ бид нар хангадаг тэр системээр орвол бид нар тэр 20 орчим тэрбум дөрөв хичнээн ахин ажлын байртаа болох уу? Гэл ботхоор бид нар боломж байгаа хгүй. Энэ боломжийг нь бид нар манай Монгол Ардын Хувьсгалтын мөрөө хөтөлбөрт тусгаад өгсөн байна. За дээр нь бид нар ярьж байгаа. Энэ бизнес эрхэлж байгаа хүмүүс аюу хүндрэлтэй байна. Банкнд очихоор та бүд мэдж байгаа. Баахан бичигээр өндөр хүүтэй юм шаарддаг. За дээр нь банк ус санхүүгийн байгууллагад очино маш өндөр хүүтэй. Ломбардд очино бас л өндөр хүүтэй. Ингээд ерөөсөө өнөөдөр боломж алга. Тэгэхээр 2012-16 оны үед бол нэг сайн юм санаачсан 15.2 тэрбум дөрөв тавиад энэ одоо бизнес эрхэлж байгаа, чинээр бизнес эрхлэх гэж байгаа хүмүүсийг бид нар дэмжээ гэж. Энэ боломжийн 7000 орчим хүн ажлын байраа хангадлаа. 2900 одоо хүн төсөл. Яг энийг бид нар үргэлжлүүлээд бас манай мөрийн өлтөр тавьсан байна. Энийг үргэлжлүүлээд бид нар нэг 60-70 тэрбум дөрөв болоод одоо бизнес чинь бэлээ хийж гэн. Одоо хятаас бид нар хичнээн шуудаа үе. Бүр зүр энгийн амьдрал бодит юм ярихад шуудаа авъя.
тийм ээ үйлдвэрлэдэг бол бэйлэгээ үйлдвэрлэдэг бол цагаан бэйлэгээ тийм ээ бид нар ядаж одоо хурцээч гэсэн юм ингээд ойр гард ор хийх юм зөндөө байгаахгүй дээлээ үйлд юу ойж байгаа хүмүүс гадагшаа экспортлох гэдэг одоо бид нар ингээд сүүнэр мэн маш олон зүйлүүдийг бид нар ингээд дэмжиж өгөх юм бол зүгээр том том үйлдвэрүүд барь а барихтаа бид нар жижиг энэ бизнес эрхэлж байгаа хүмүүсээ дэмжиж өгөх юм бол үнэхээр тэр таван айл нь нийлээд нэг бизнес төсөл бариад айтайхан одоо чинь зуны цагтан блоко үйлдвэрлээд одоо түрний сайн хашаа гэж ярьдаг шиг нүрийн хашаага одоо блоколж болж юм хүмүүс өөрсдөө тэр бион ойло тэр бизнес дэмжиж өгөх юм бол ингээд амьдрал бид нар ойрхон юм ярихгүй болохоор нэг л том одоо үйлдвэрүүд барья тэгэл маргааш нь ажлын байртаа болж өнөөдөр жижиг зүйлээс эхлэе батшгүй ярьд жижиг зүйлээс эхлээд явах юм бол бид нар энэ бол Улаанбаатар хотын төсөв төр мөнгө байгаа боломжийн байгаа. Гэхдээ төсөв тасарч байгаа. Гэхдээ бид нар бонд босгох юм уу? Та бүгд мэдж байгаа шүү дээ. Одоо энэ бидний талбай уртлын газрыг 26 тэрбум төгрөгө зарлаа шүү дээ. Төрөнд газрын асуудал өнөртэй цэцгэжсэн. Энэ бол бизнес явагдчихсан. Тэгэхээр бид нар хэсэг бүлэг хүмүүс нь л баяжаад нөгөө одоо бизнес эрхэлж байгаа хүмүүс нь бодиттой зээл авч дээ. Зээлийн дарамтанд амьдэрж шүү дээ. Өнөөдөр залуучууд бол өрнөөс өрний хоорондоо амьдэрж шүү. Та бүгд мэдж байгаа шүү дээ. Байшингийн зээлтэй, цалингийн зээлтэй, байшингийн зээлтэй, машины зээлтэй. Тэгэл одоо цаашлуул одоо үнэхээр одоо амьдрал нь цалинд хүрэлцэхгүй, цалингаа авч чадахгүй. Түрүүнд ярьж нэг хоёр сар болж байна. Ингээд нөгөө ажил олгогч ажилчид хоёрын хооронд зөрчил үүсэж байгаа. Тэгэхээр бид нар нийслэлдэр байгаа боломжоо хангаал өгөөл энэ аж үйлдвэрийн салбарыг бид нар дэмжиж өгчих юм бол үнэхээр боломжийн ажлын байрууд бий болно. Манай Монгол Ардын Хувьсгалтын мөрийн хөтөлбөрт бол Улсын хурлын мөрийн хөтөлбөр тусгдсан байгаа. Бид нар одоо түрэн доктортой ажлын байрыг бид үе шаттайгаар нэмьяа л гэж. Тэгээ энэ боломжтой ерөөс хэрэгжээ явах. Тэгэхээр бидний түрүүнд юу гэж хэлээд байгаа гэхээр одоо бид нар өөрчлөсөн шиг өөрчлөе. 20 хэдэн жилийн өмнө байжсэн хүмүүс байж л байдаг. Тэгэл ерөөсөө ингээл нэг хоёр нам нь ингээд ээжлээ төрөөд. Бусад намууд нь гарай л та. Боломж олголт одоо түрүүн зэрэг Батар хэлээд байдаг шиг. Шведийн нийслэл Стокгольм хотод бол сонгуул нь болоход 10 хэдэн нам, 20 хэдэн нам ингээд гарч ирд юм бэ. Тэгээ эдгээр юун дээр тохирдгоо гэхээр за хэдүүлээ энэ хотлолтондөө нэг тохирё. Эсвэл энэ ажлын байран дээр тохирё. Тэ? За ингээд намууд нь нэгтээд за хэдүүлээ энэ дээр бай. Эхний хичнээн хүн ажлын байртаа болох юм. Энэ нийслэлийн төсвүүдээр нь байна. Энэ боломжуудаа яриад бид нар явахгүй бол одоо энэ өнөөгийн байдал яг энэ чигээрэл байна. Тэгэхээр бид нар юу гэж хэлэх гээд миний хувьд боломж байна. Биднэрт боломж байна. Тэгээ бид нар өөрчлөсөн шиг өөрчлөх цаг ирсэл гэж хэлмээр. За баярлалаа. За ингээд манай нэвтрүүлгийн цаг энэ түрээд өндөрлөж байгаа юм байна. Тэгээ нийслэл Улаанбаатар хотын өмнө тулгамдсан маш олон асуудал байна. Уучлаарай цаг дууссан байна тий. Тий. За тэгээд манай студид нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 21-р тойрогт нэр дэвшигч Бат Түшиг. За Баянзүрх дүүрэг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 15-р тойрогт хөтөлбөрийн үндсэн намаас нэр дэвшигч Зоригт Батар. За нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 21-р тойрогт Ардчлан намаас нэр дэвшигч Одгэрл. За 8-р тойрогт нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын 8-р тойрогт Монгол Ардын Хувьсгалт намаас нэр дэвшигч Онон Баяр гэсэн дөрвөн хүн иргэний үлгэрийн нам. Ингээд дөрвөн хүн оролцлоо. Тэгээд анхаарлаа хандуулсан үзэгч та бүхэнд баярлалаа. Тэгээд та бүхний ажилд бас амжилт хүсье. За баярлалаа.